За, сайн байцгаана уу, guys? Phantasm байна. 8 сарын 12-ны 1 цаг 57 минут болж байна. Би тэгээд 8 сарын 8-наас эхлээд 72 цагийн хугацаанд OCD-ийн шалгалт юу гэсэн та хэд ер нь мэдж байгаа байх. Өмнө нь ер нь энэ видео хийж байгаагүй. Тэгээд энэ видео нь яг ямар агуулгатай вэ гэхээр ер нь одоо нөгөө надад дөнгөж саяхан мэйл ирсэн байхгүй юу. Тэгээд би мэйлээ шалгаж үзээгүй. Ямар ч OffSec-ээс бол мэйл ирсэн. Тэгэхээр яг тэнцсэн байна уу, тэнцээгүй байна уу гэдгээ би өөрөө хараагүй байгаа учраас одоо хэдүүлээ бөөндөө хамтдаа ингээд live reaction хийж харцгаая. За, guys, let's go. За, 3 2 1. Yes. Oh my God. Congratulations on earning the OCE 3. За, энийг харъя. Энийг харъя. Oh my God. Oh. Dear Yalgoo, our heartfelt congratulations on your incredible accomplishment and achieving the OffSec Certified Expert. Oh my God. Йоо. Йоо, бүр гар салгалаад байх юм. On behalf of the OffSec family, we would like to recognize your momentous achievements. Earning the OSCP, OSW and OCD certification demonstrates гэж бүр an incredible mastery of the offensive security domain гэж. За, одоо ингээд яг албан ёсоор мастер боллоо гэж байна. За, ингээд list below in your тэ your printed certificate. оо Printed certification нь бодитоор ирнэ. Тэгээд энэ шиг юм мэйл бичээрэй гэж шүү. Okay. Хэрвээ янз бүрийн нэмэлт өөрчлөлт байвал ийшээ хийгээрэй. За, тэгээд энэ the certification will be delivered via DHL. За, DHL-ээр хүргэгдэнэ. Courier, so you must verify your delivery information via. За, энэ минь чи яах вэ? За, энэ okay. Okay, за, одоо яг жинхэнэ claim digital badge гэж гарч ирж байна. За, okay, энийг яг одоо хийж үзье. Маа. Oh my God. Oh my God. Одоо энийг хийчихвэл миний сертификат ирнэ гэдэг одоо update time zone detail гэнэ. Okay. За, би энэ дээр имэйл оруулах хэрэгтэй байна. Claim digital certification and badge update invoice details. За, энэ гайгүй байх аа. Миний бодлоор бол. За, okay, let's go. Ер нь бол энэ маань нөгөө юу юм бэ? 3 OSE болон OC OC 3 дээр ер нь бол ирнэ. Одоо OCE гэж бол байхгүй. OC 3 OCE гэж байгаа гэсэн үг. За, okay. За, юу гэсэн claim гэдэг үзье. Thank you for updating information. You have successful. За, okay. Одоо над руу мэйлээр ирсэн байх хэвээр. Okay, one more time. Okay. Oh my God. Йоо. Тэгснээ одоо хар даа. Йоо. Ялгуун түн. Өө, энэ тэгэхдээ дууснаар нь явуулдаг юм биш үү? What? Эхэлснээр нь явуулаад байсан байхгүй юу анх? Он сар нь? Шалгалт дууссан сараар. Yes, 8 сарын 11-нд явуулж байна. OC 3 болохоор ингэж орж ирдэг юм биш үү? Oh my God. Oh my God. За, дахиад OS ED-гийнх байна. За, ED-гийн маань байж ирсэн байна. Вау. Аа, гоё юм би тий. Харин энээс гоё юм би тий. За, Монголын анхных сэтгэл хэрэг да. Аа, тэгэл байдаг л. Аа, за, тоглосоо тоглосоо. Гоё юм уу? Одоо яг ямар санагдаж байна? Одоо юу? Дахиад суралцмаар байна. Аа. За, okay. За, тэгээд энэ хүрээд бичлэгээ дуусгая. Тэгээд okay, энэ бүхэнд хамт байсан баярлалаа, guys. Дараагийн бичлэгээр уулзацгаая.